Бөхмөрөн сум нь Увс аймгийн хамгийн хойд захын сум бөгөөд Оросын Улаан улсын Туваа улс Баян-Улгийн аймагтай хэлдэг. Дөрвөн-багтай 3000 гаруй хүн амтай 134.4 толгой малтай байгалийн ашиг томалтмал аривантай дэлхийд ховор нэн ховор ан амтэн элбэгтэй сум юм а. Тус сумын нутаг дэвсгэрт хотхор шанах эрчим гисэн 3 нүүрсний уурхаа үйл ажиллагаагаа явуулдаг. Мөн аргал угал зэгтэйгээс гадна эрвэс зэрлэг хахаа янгэр зэрэг нэн ховор ан амтд элбэг байдаг. Ачид нуур тус сумын нутагт байх бөгөөд сумын төв нь уг нуураас баруун хойш 20 км-ийн зайд Бөхмөрөн голын хагалбарын нэхэнд оршно. Сумын нутгийн зүүн хэсэгт өөрөг нуурын баруун өмнө талд харихраа түргэний уус өндөрлөнэ. Монгол Оросын хил дээр орших тус сум нь мөн баруун талаараа Баян-Улгийн аймагтай хэлдэг. Улаан омоос 174 км, Улаанбаатараас 1591 км-ийн зайд оршдог сум лээ. Тус сумын ард иргэд сум орон нутгаа хөгжүүлэхийн тулд хүн бүр итгэх санаачлагт ажилладаг бөгөөд сүүлийн жилүүдэд Увс аймгийн оны тэргүүний сумаар удаадараа шалгарч байсан шилдэг тэргүүний сум юм а. Монгол улсын засгийн газрын 2009 оны 193 дугаар тогтоолоор улсын тэргүүний загвар сум шалгаруулах болцлыг баталж 2 жил тутамд бүс бүрээс нэг сум шалгаруулахаар тогтсон. Тогтоолын дагуу Ховд аймгийн Булган, Увс аймгийн Бөхмөрөн, Завхан аймгийн Тусанцэнгэл, Говьалтай аймгийн Төвөрг, Баян-Улгийн аймгийн Толб сумд баруун бүсээс улсын тэргүүний сумд өрсөлдснөөс засгийн газраас баталсан болцлыг бүрэн биелүүлсэн амжилтаар Увс аймгийн Бөхмөрөн сум улсын тэргүүний сумаар шалгарлаа. Монгол улсын ерөнхий сайд Хүрээс үхийн гарын үсэг тамга тэмдэг бүхийг ирчилгээ 100 сая төгрөг дурсгалын тугийг 2018 оны 6 дугаар сарын 11-ний өдөр улсын хурлын гишүүн сангийн сайд Хүрлбаатар аймгийн засаг дарга Бацайханаар гардуулан өгч ажилсаг хөдөлмөрч Бөхмөрөнчүүдэд баяр хүргэж мэндчилгээ дэвшүүллээ. Мөн шагнал гардуулах арга хэмжээнд хөрш сэргэлдэх Ховд аймгийн засаг дарга улсын тэргүүний сум шалгаруулах баруун бүсийн зөвлөлийн дарга галсан донд хүрэлцэн ирж мэндчилгээ дэвшүүлж өргөмжлөл гардуулан баяр хүргэлээ. Үүнээс гадна зэрэгэлдээ Ховд Баян-Улгийн аймаг Увс аймгийн Ховд сум хотгор шанхын уурхаан удирдлагууд нутгийн зоононд хүрэлцэн ирж хүндэтгэлийн арга хэмжээнд өргөнөөр оролцлоо. аймгийн засаг дарга, Ховд аймгийн засаг дарга, ноён эрхэм гүндэд зочид төлөөлөгч та бүхний өнөөдрийн амгалан гэрэн мэдлээ. Уудан Монгол орныхоо баруун хойд хязгаарт оршиж буй байгалийн эзэмж ан амтэн оймод эрдэс баялгаар бүрдсэн хувьсгалын нүдгийн энэ сайхан нутагт ажиллаж амьдарч байгаа Бөхмөрөн сумынхаа нийт хөдөлмөрчид ард иргэд та бүхэндээ улсын тэргүүний сум болсон төрхөн үйл явдлын хүндэтгэлийн таазнаас мэдчилж байгаадаа баяртай байна. Улсын үйл ажиллагааг олон ёсныг нээсний мэдгдэе. Та бүхэндээ эрүүл сайн сайхан мөхнийг хүсэн ярая. Монгол улсын баруун бүсийн улсын тэргүүний сумаар шалгарсан нэргүнтэй шагналыг хүлээн авахар хурдан цогдраад байна. Энэхүү хүнтэй арга хэмжээнд оролцож байгаа хүндэт зоч төлөөлөгчд, сумынхаа төр захиргааны байгууллагын ажилтны албан хаагчид, үеийн удирдлагууд, ахмад, дунд залуу үеийн төлөөлөл, ирээдүйн хоочиг залгамжлагч өр хөгтөд болон сум орныхаа хөгжил цэцгэлтэнд үнэтэй үнэмэр орж байгаа аж ахуй нэгж, албан байгууллага, хувийн гэрчлүүд та бүхэндээ сумын иргэдийн төлөөлөгчдийн урал, зас даргын тамгын газрын нэрийн өмнөөс болон хуваасаа шин сэтгэлийн халуун баяр хүргэд ажилтны өндөр амжилт, амьдралд нь хамгийн сайн сайхан мөхнийг хүсэн ярая. Монгол улсын баруун хойд хязгаар дархан гэлийн торгон зурваст оршдог уул ус, нуургол, урмал ан амтэн, ашигт малтмалаар элэг баян тансаг ардын өвсглийн түүхий явдлын нутаг билээ. Тус суманд ардын өвсглийн партизан 7, Ахмад дайчин 17, Монгол улсын хөдөлмөрийн баатар Гавьяатууд 19, улсын авраг сайжууд 8, их хурлын депутат 9, төрийн сайдууд 17, Эрдэнэтэн доктор 44 төрийн гарсан та бидний бас нэг бахархал юм а. Увс аймгийн хамгийн өндөр наст нь 103 настай Буянта буура дээцэжин маань өнөөдөр Бөхмөрөн сумын харалт багт одоо хүртэл 90 сар бол энг тунх амьдран суугаад бас бид бүхний нэгэн бахархал юм а.
Өнгөрсөн хугацаанд улсын болон аймаг орнуудын хөрөнгө оруулалт төсөл хөтөлбөрөөр сум орныхоо өнгө зэмжийг сайжруулах, сумын төв, байгууллага, багуудыг төгжүүлэх, бүтээн байгуулалтанд өрөөстэй зарцуулах бодлого барьж ажилласнаар иргэдийн амьдрах таатай орчин бүрдэж хотод суугаа иргэд сумдаа жилбэр шилжин ирж байгаа нь дээрх бодлого амжилттай хэрэгсний үр дүн юм а. Бид зөвхөн сумын төгсөлтөнд анхаарахаас гадна засгийн газрын бодлого шийдвэр, аймаг сумын зас даргын үйл ажиллагааны хөтөлбөрийн хөгжлийн баримт бичгүүдтэй уялдуулан хөгжүүлж, иргэд төрийн үйлчлэгийг чанар хүртээмжтэй хүргэх, жиж тун үйлдвэрлэлийг дэмжих, байгууллага хамгаалах нөхцөлүүдийн үйл ажиллагааг идэвхжүүлэх, аялал жуулчлалыг хөгжүүлэх, ууд уурхай болон бусад аж ахуй нэгж, олон нийтийн байгууллагуудтай хамтран ажиллах бодлого зорилтыг амжилттай хэрэгжүүлсээр байна. Бөхмөр сумын төрийн байгууллагууд 2017 оны үйл ажиллагаагаар аймагтаа тэргүүн байрыг эзэж, нэгдсэн дүнгээр 2017 оны ажлаараа аймгийн тэргүүний сумаар чадгарсан. Өнөөдрийн энэхүү нэр хүнтэй сонгилын эзэн болоход банк хамтран ажиллаж, тус дэмждэг улсын хурлын гишүүд, засгийн газрын гишүүд, аймгийн удирдлагуудаа талархал илэрхийлж ажлын өндөр амжилт хүсье. Мөн нутаг орныхаа хөгжил цэцгэлтэнд гар бие оролцож явсан нутгийн нэргэд, сум орноо удирдах явсан үеийн удирдлагуудын хөтөлбөр зүтгэл, Улаанбаатар, Улаангом, бусад аймаг хотуудад байгаа нутгийн зөвлөл, иргэдийн хамтын ажиллагаа сайн байсныг онсон тэмдэглэхэд таатай байна. Бөхмөр сум маань өдрөөс өдөрт хөгжин цэцгэлж, мандан бадарч, ард иргэд нь энг тух илүү дүүрэн байхын өлзөтэй яриалыг өргөн дэвшүүлье. Ингээд та бүгдэд би Монгол Улсын засгийн газрын тогтоолыг уншиж танилцуулъя. 5 дугаар сарын 23 дугаар 154 Улаанбаатарт улсын тэргүүний сум шалгаруулах тухай. Засгийн газрын тухай хуулийн 30 дугаар зүйлийн 1 дэх хэсгийг үндэслэн Монгол Улсын засгийн газраас тогтоох нь. Улсын тэргүүний сумаар Ус аймгийн Бөхмөрөн, Дархан уул аймгийн Орхон, Дорнод аймгийн Хөлбөмбөр, Хөвсгөл аймгийн Тариалан сумдыг шалгаруулж, тус бүрийг гэрчилгээ 100 сая төгрөгөөр шагн сугаа Монгол Улсын ерөнхий сайд хүрсэх гэсэн байна. За шагналыг би гадуулж өгье. За гэрчилгээ номер 19 Ус аймгийн Бөхмөрөн сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын тамгын газар, нийт иргэдэд Монгол Улсын засгийн газраас баталсан болцлыг бүрэн биелүүлж улсын тэргүүний сумаар шалгарсан тул 100 сая төгрөгөөр шагнаж хүндэтгэлийн туг гэрчилгээг хадгалав. Монгол Улсын ерөнхий сайд Ухнагийн хөрсөг 2018 оны 5 дугаар сарын 23 гэсэн байна. Баяр хүргэе. Бүтээн байгуулалт хийсэн үйлээрээ улс тань тэргүүлж улсын тэргүүний сумаа шалгавч байгаа Бөхмөр сумын хөтөлбөр цуглан та бүхэндээ сайн сайхан мөнгөний өсөөрэй. Хүрээ! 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 Ийхүү засгийн газрын шагнал болох улсын тэргүүний сумын туг батламжаа их гардан авч байна. Атират хөх ууландын аргалын түмэн сүрэг дураараа билчсэн нутаг ад тань сүрлөгөөс дүрээ тавьсан гайхуулсан ачит нуурын минь толин сихэр хадгаа. Иргэдийн төлөөлөгчдөд баяр сайхан засгийн дараа төр бүгд дарга нар байна. Та бүхэндээ өнөөдөр үзүүлэн өнөөдрийн таваа нар зөв төрч бүгдээ баяр хүргэе. Хүрээ! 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 Бүгд зөв хөтөлбөр та бүхэндээ цаашдын ажлууд сайн сайхан өсөөрэй жана.
энэ баруун бэсийн суманд бол манай сумд одоо тэргүүний сум болсон явдалд бол одоо жирийн малчин миний хувьд бол одоо их баяртай байна. Ингээд бол одоо энэ сумын засаг дарга тортогдох сумын хурлын дарга баяр сайхан нарт одоо зөв удирдлагаар хангасан бас энэ одоо залуу улсуудыг бас хийж битах зүйл дээр одоо сайн ажилласан гэж ингэж малчин хүний хувьд бол дүгнж үзэж байна. Таны одоо хийж бүтээсэн хөдөлмөр энд одоо бас оролцож байгаа гэж тавьсан. Одоо зохиомжоогоос оролцсон байх гэж бодож байна тий. Та хэдэн жил мал малж байгаа лээ? Би одоо насаараа мал малж байна. Одоо 60 ястай. Манай сумнуудад тэргүүнээс болсон сэтгэл маш их өндөр байна. Тэгээд энэ сумыг одоо тэргүүнээс болгож сайхан ардын болон энэ удирдлага дарга нартаа маш их баярлж талархаж байна. Сэтгэл маш их өндөр байна. Манай сумудаа ишээс өргөж хөгжих байх гэдэг манай нутгийн ардын болон энэ төрөлсөй манай удирдлагч гэсэн итгэл төгс байдаг. Тэгээд цаашаа манай сум өргөж ер нь өргөн дэлгэр сайхан сум болох гэдэг бидний итгэл юм байна. Та ямар ажил хийдэг хүн? Би малчин хөө. Яг одоо 2 дуурайгийн малчин дэлгээ гэдэг юм байна. Танаас сумчуудаа байгалийн үйлч гаримтай ан амтэн одоо ихтэй тийм ээ? Тийм манай дэр нь одоо байхгүй зүйл гэж ураг байхгүй уул уурхай гэхсүүлээ тэгээд байгаль орчин ан амтэн жигүртнээс гэхсүүл ер нь дутуу зүйл манай сумд байхгүй жинс чадсан ер нь одоо Монголд юу байдаг бүгд байдаг манай. Арслан цаан хатунуудтай тэврээр өндөр олсон башинтын улаан улаастай Бубгийн ихний аршаанын боммон олны шүншигтэй Бурхад хоц хатанусында бууч мордох тавилантай хүн усм бороо асгаж хуралдсан хөнди талуудын цэцгээ аргадсан сэвишэтэй сүрдэг яматын усан хөвгдийн судалтай сүнсэтгэлт түмниймэн жаргалын олиги бохмороо Цэнхэр ачтын толгоо алтын нутгийг мөнхийг цалгаа их усан их нора ач нора Ууга үрээд
Баруун бүсийн шилдэг сум харин Улс аймгийн Бөхмөрөн сум шалгарсан. Тэгээ Бөхмөрөн сумын одоо шагналыг Монгол улсын засгийн газрын гишүүн сангийн сайд Хүрлбаатар болон Улс аймгийн удирдлага баруун бүсийн зөвлөлийн удирдлагуудад ирж гардууж өгч байна. Ингээд энэхүү тэргүүний бүсийн одоо шалгаруулах арга хэмжээ бол 2 жил нэг удаа болдог. За энэ жилийн хувьд бол нэлээд өрсөлдөөн өндөр байсан. Энд бол одоо бүс болгоноос нэг сум шалгарч оролцсон байгаа. За ингээд бүсийн зөвлөлийн хурлаар оруулаад Улс аймгийн Бөхмөрөн сумыг бол шалгаруулсан байгаа. Засгийн газраас дэмжиж тогтоол гарч өнөөдөр энэний дагуу бол одоо засгийн газрын шилдэг тэргүүний сум гэрчилгээ 100 сая төгрөгөөр Бөхмөрөнчүүд маань шагнагдж байна. Ингээд баруун бүсийнхаа нийт ард иргэд хөдөлмөрчдийнхээ өмнөөс Улс аймгийн Бөхмөрөн сумын нийт иргэд төр захиргааны байгууллага хамт олонд халуун баяр хүргэж ажлын хамжилт эрүүлэг хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж байна. Сэтгэл бол маш их өндөр байна. Ягаад гэхээр би энэ 2007 онд анхудаага ирж исэн. Анхудаага ирж яхад бол эрчим хүч байхгүй. Одоо энд нэг юм цэнхэр байшинтай хийгээр цэглэн гаргах нэгц тэр нь бүтлгүй болчихсон. Ард иргэд бол нэлээд тийм бухимдалтай. За гар утас бас байхгүй. Нэлээд аслагдсан хөгжлөөрөө тийм бусдаас авсарсан ийм сум байсан. Тэгээд одоо тэр эрчим хүчний сайд багтаа энэ цагаан нураас анх шугам татаж өндөр хүчтэй эрчим хүчний шугам олбогдож байсан. Тэгээд үнэхээр бас эрчим хүчийг дагаж хөгжил орж ирдэг. Энэ орчин үеийн техник технологиг дагаж хөгжил орж ирдэг гэдэг бол үнэхээр манай Бөхмөрөнчүүд үнэхээр өөрсдөө сайн хичээсэн. Төрийн байгууллагууд, төрийн албан хаагчид бас үнэхээр хичээж ажилласан. Ингээд
одоо 10 жилийн дотор Монгол улсын тэргүүний сум болтлоо одоо өгдсөн байна гэдэг бол үндсэндээ энэ манай Бөхмөрөн сумын ард иргэдийн өөрсдийн хичээл зүтгээд одоо сум удирдах байсан үеийн удирдлагууд за аймгийн үеийн удирдлагуудын одоо хувь нэмэр их байсан гэж үзэж байгаа. Тэгээ үнэхээр бас баяртай нь одоо ард иргэдийнхэн нүүр царайн дээрс бол ихэнх нь харагдаж байна. Тэгэхээр тийм сэтгэл хангалуун авах ёстой гэдгээ хэлсэн. Ингээд шалгалтын хүмүүс ирэхэд шөнийн 1:30 гэхэд бол заа дөрөв хүлээгээд сууж исэн гэдгийг сая одоо бүсийн зүйлийн дарга гасан номдын дарга хэлж шээ. Энэ бол юу гэсэн үг вэ гэхээр үнэхээр ард иргэд бол хичээж чармаад ажилласан гэдгийг хэлмээр байна. Хөрсгийн засгийн газрын хувьд бол энэ эдийн засгийг ямарлаас гаргах эдийн засгийн бодлогын алдаануудыг засах чиглэлээр нэлээд ажлыг нэлээд шуурхай хийж байгаа. Үрдэнгүүд нь бас гарч байгаа. Одоо хөдөөжхон гаралтай түүхийдүүдийн нэлээд өндөр гарсан. Ноолрын үн одоо 100 мянга гартаа гарсан. Нэхийн үн өндөр байна. Ноосны үн өндөр гарч байна. Арь ширний үн өндөр гарч байна. Гэх энэ бол үндсэндээ нийт Монгол улсын нийт малчтын хувьд бол айгүй чухал зүйлээ олон жил одоо түүхийдийн үн баг зээлэндээ баригдсан юм бол одоо энэ гарч эхэлж байна. Энэ өөрөө эдийн засаг сэргэж байгаа, эдийн засгийн зөв бодлого болж байгааг үр дүн гэж одоо үзэж байгаа. Тэгэхээр төрийн байгууллагууд бас нэлээд сахилгатай, хариуцлагатай ажиллах ёстой. Төрийн байгууллагын хичээх ёстой, хувийн хвшилтэн нас хичээх ёстой. Ингэжээж хамтдаа улс орн хөгжнө гэдэг ийг харуулж байгаа. Тийм учраас бүх сум дээр хичээгээд бүх орон нутгийг хичээх юм бол улс орн бол хөгжнө гэдгийг хэлмээр. Бөхмөрөн сум маань Монгол улсын тэргүүний сумаар шалгарлаа. Тэгээд 2012 онд Увс аймгийн Бөхмөрөн сум ховд сум маань анхудаа улсын тэргүүний сум болж байсан. Тэрнээс хойш одоо 6 жилийн дараа одоо Баруун Таван аймгаас шалгараад тэгээд Монгол улсын засгийн газрын шийдвэрээр улсын тэргүүний сум болсон Бөхмөрөн сумынхаа нийт ард иргэдэд одоо баяр хүргэж ажлын өндөр амжилтыг хүсэж байна. Баруун Таван аймагт өрсөлдөөн бол ширүүн байсан. Одоо Ховд аймгийн Булган сум, Завхан аймгийн Досон Цэнгэл сум гэдэг сумууд тэгээд Гов Алтан төвөрг, Баян Үлгийн Тол сумуудаа өрсөлдсөн. За Булган сум, Досон Цэнгэл хоёр бол тавуулаа маш их ажил хийсэн сумууд. Аймагт одоо шалгарлсан тэргүүний сумууд дээр нь Монгол улсын засгийн газрын энэ одоо шалгаруултанд тавуулаа одоо бэлдэж маш их бэлдэж өрсөлдсөн. Тэгээд энэ их өрсөлдөөн дундаас манай Бөхмөрөн сумын маань шалгарч улсын тэргүүний сум гэдэг энэ сайхан одоо амжилтыг үзүүлсэнд миний хувьд одоо их баяртай. Манай Баруун Монголын ардын төр засгийн газар гэдгийг одоо манай Түмэн Дэлгэржүү хаан маань Дөрөв Далайн хаан Түмэн Дэлгэржүү хаан маань үүсгэн байгуулж ирсэн ийм сум. Увс аймгийн баруун хойд хязгаар Монгол улсын баруун хойд хязгаарын бүрэн бүтэн байдлыг хангаж байгаа ийм одоо сум гэдгээрээ бид нь бас бахархдаг юм аа. Улсын тэргүүний сум шалгаруулах баруун бүсийн зөвлөл 2018 оны 4-р сарын 16-ны өдөр хуралдаж шалгаруултын нэгдсэн дүнгийн танилцуулсан билээ. Улсын тэргүүний сум шалгаруулах болцлын дагуу Баян Үлгийн аймгийн Толгог, Увс аймгийн Бөхмөрөн, Завхан аймгийн Тосон Цэнгэл, Гов Алтан аймгийн Төвөрг сум, Ховд аймгийн Булган сум тус материалаа ирүүлсэн бөгөөд шалгар үзүүлэлтийн үнэлгээгээр 1-р байрыг Увс аймгийн Бөхмөрөн сум 393.2 оноогоор, 2-р байрыг Ховд аймгийн Булган сум 392.2 оноогоор, 3-р байрыг Завхан аймгийн Тосон Цэнгэл сум 385.7 оноогоор, 4-р байрыг Гов Алтан аймгийн Төвөрг сум 351.85 оноогоор, 5-р байрыг Баян Үлгийн аймгийн Толгог сум 329.52 оноогоор тус байр эзэлснээр баруун бүсээс шалгарч улсын тэргүүний сум болох томоохон амжилтыг Бөхмөрөнчүүд маань эхлүүлж байсан юм а. Баруун Таван аймгийн одоо анхны одоо сум өнөөдөр өдөөгөө 94 жил болж байгаа үүсгэн байгуулснаас хойш. За тэгээд түүхийн хөлгийн нутгаас гадна бас байгалийн одоо үнэхээр тансаг баян юм одоо тогтцоо юм сонин одоо хэлбэртэй одоо хад чулуунаас авахуулаад түүхийн очны одоо дусгал одоо бүс за бичээсүүдээс авахуулаад түүгээс орохгүй бүр
Монгол битгээр дэлхийд одоо уурхан байдаг үйлсэн бичээс бол анх удаа манай сумын одоо энэ байшинтын одоо хадын энэ аднаас бол олдож байсан ийм их сонин төвхтэй. За мөн тэгээд энэ одоо баялаг төвхтэй сумын эзэд болсон энэ ард түмэн маань өнөөдөр бас хөдөлмөр соёл өв соёлоороо бас их сонин бусдаасаа бас өв соёлыг агуулсан ийм одоо баялаг төвхтэй энэ сум байна. За хөдөлмөр чих бүтээлч ард түмэн манай ард түмэн маш их одоо хадлагын их өргөн талбайтай заам ан өрөө хэлвэхтэй ан өрөө илүү байна гэдэг үг л тэр мэдээж бас хөдөлмөр дээрээс одоо зүгээр ан амтныг хорцсон болохоос биш цагтаа бол одоо таргыг бол хамгийн их ангад ард түмэн бол манай ард түмэн байлаа. Тэгээд энийгээр бол ан өрөө их ангад хөдөлмөр их хийдэг хадлан өвс хүртэл хаддаг. Энэ жил одоо бас Уг аймгийн хэмжээнд битгэл гуултаа за тэгээд зовхон Баян Хонгор аймгийн хэмжээнд одоо хадсан өвс хадлан хөргөж энэ одоо хатуу үйлийг бол давхад Монголынхаа баруун аймгийн мачтад одоо маш их гүн тусалцаа үзүүлж байсан. Ийм хөдөлмөрч, ийм ард түмний өршим өнөөдөр бас тэр хөдөлмөрийнхаа өршим бас үзэж явах шиг байна. Орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө анх бол засгийн газар хуваарлж ирсэн. За тэрнийг бол маш их үр ашигтай зарцуулсан сум гэж одоо манайх аймагтаа бол одоо 2 удаа шалгалж байсан. 2014 онд 292 сая төгрөг бол орон нутгийн хөгжлийн санд хуваарлагдчихсан. За 290 сая төгрөгөөр өнөөдөр сумандаа бол одоо бараг километр орчим бетон зам тавиад за энэ одоо 80 хэдэн одоо гэрэлтүүлэг тавиад за тэгээд одоо 40-ийн олон бүтэмэгтэй ажилладаг бол хийсэн энэ одоо өрөвдөн бол өнөөдөр хүмүүсийн нүдэн дээр харагдаж байгаа. Тэгээд энэ маань юу гэхээр зүгээр яг та бус сумууд бас муулж байгаа юм биш. Гэхдээ бас өрөөсөхгүй зарцуулсан бас ийм сумууд байдаг юм байна. Тэгээд тэрнтэй харьцуулахад бол үнэхээр энэ сумын орныхаа тэр засгийн газраас хуваарлсан мөнгө төгрөгийг бол үнэхээр өр ашигтай зарцуулсны хүчинд өнөөдөр энэ ард түмэнд бол өр өгөөж яах гэж байна. Сум орны хөгжилд өр өгөөж яах гэж байна гэж ингэж ойлгож байна тийм аа. Тэгээд энэ өр өгөөж өгсний энэ бахархал бол мэдээж сумын хөгжил за тэгээд ард түмний одоо тэнд суурьсан амьдрах нөхцөл үрдэж байна. Энэ бас нэг амьд утлагааг үл өнөөдөр сүүлийн 3 жил их чинь 10 хэдэн өрх айл бол нүүжирлээ өрхөд 10 хэдэн өрх айл сэлэн одоо дарханы чиглэлээс нүүжирнэ гэдэг маань цаана бол 20 хэдэн одоо 20 гаруй хүн одоо хүн ам бол эргэж нутагт ирсэн гэдэг маань ирээдүйд ихний үдэл маань эргэж нүүн ард түмэнд нутаг усан гэсэн энэ сайхан сэтгэлээр энэ сумарныхаа хөгжил рүү тэмүүлэх юм сайхан ирээдүй бол бидний ухтаж яана гэж би одоо ойлгодог юм аа. Тухайлбал одоо засгийн газрын одоо 193 дугаар тогтоол гэж тогтоол байдаг. Энэ тогтоолоор одоо улсын тэргүүний загвар сумыг одоо шалгаруулах журам зааврыг нь одоо тогтоож өгсөн байдаг. Тэгэхээр энэ хүү журам зааварт яаж тогтоож өгсөн байна вэ гэвэл одоо Монгол улсыг 4 бүсэд хуваагаад за тэр бүс болгоноос нэг улсын тэргүүний загвар сум шалгаруулахаар зааж өгсөн. За улсын тэргүүний загвар сумыг шалгаруулахдаа бол 19 үзүүлэлтээр үндсэндээ одоо шалгаруулдаг. Тэгэхээр энд бол одоо баруун бүсийн зөвлөлийн дарга галсан мундаг даргаар ахлуулсан даргын одоо тушаалаар аймаг болгоны тамгын газрын даргыг оролцуулсан 25 хүний бүрэлдэхүүнтэй ийм ажлын хэсгийг томилсон юм байна. Тэгээ энэ ажлын хэсэг бол одоо 3 дугаар сарын 24-өөс эхэлж одоо 14 хоногийн хугацаатаагаар одоо Монгол улсын баруун хязгаар 5 аймгийн одоо нутаг дэвсгэрт очиж гэрч ажиллаа. Тэгээ энд бол үндсэндээ бол 3200 орчим километр явсан байна гэсэн ийм тооцоо гарсан байдаг. За 14 хоногийн хугацаанд сумдад ажиллахдаа бол энэ аймаг болгоны тамгын газрын бүрэлдэхүүнүүд бол тухайн сумн дээр бол үнэлгээгээ өгөөд 19 үзүүлэлт за энэ одоо төвийн дотроо одоо задраад одоо 60 нас өмчтэй. Тэгэхээр энэ болгон дээр нь бол үзүүлэлтүүдээ өгөөд дөнгөө өгөөд тэгээ тухайн сумн дээр бол битүүмжлээд багилж байгаад одоо ингээд явсаар байж одоо Ховд аймгийн төв дээр ирж одоо дүнгээ нээсэн. Тэгээ ингээд дүнгээ нээж үзэхэд бол одоо Увс аймгийн Бөхмөрөн сум бол одоо 83 номоогоор одоо шалгарсан байдаг. За ер нь бол Бөхмөрөн сум бол анх удаа нэр дэвшиж байгаа сум бас биш юм байна. 3 дахь удаа нэр дэвшиж байгаа. Сүүлийн 2 удаа бол бас нэр дэвшээд одоо 3 дахь удаага нэр дэвшиж байгаа сумынхаа тухайд одоо бэлтгэл ажлын хангагдсан, төрийн байгууллагуудын ажил нь жигдэрсэн, бичиг баримтын нэмэх зэгцэн сайжирсан, хүн амдаа хөргөж байгаа төрийн үйлчлэгээ сайжруулсан ийм одоо давуу талууд бол манай Бөхмөрөн сум дээр бол бас ажиглагдаж байсан. Тэгээ одоо баруун бүсийн зөвлөлөөс тогтоол гаргаад засгийн газрын хэрэгжлэх газартаас хөргүүлж байгаа. Тэгээ засгийн газрын хэрэгжлэх газрын одоо орнууд хариуцсан газрын мэргэжилтнүүд бол дахиад энэ Увс аймгийн Бөхмөрөн сум дээр ирж ажилласан. Одоо энэ ажлын хэсэг ирж ажиллахдаа үнэхээр одоо үнэн зөв үнэлгээ өгсөн байна уугүй юу? Одоо
одоо 83 гэдэг оног яаж өгсөн юм бэ гэдгийг нь одоо газар дээр нэрж өрсдөө бас тулган баталгаажуулалт хийж байгаа. За ингээд одоо засгийн газрын хэрэглэх газрын ажилтнууд шалгаад одоо хэрэглэх газрын одоо хуралдаанаараа хилцээд дараагаар нь одоо ингээд засгийн газрын хуралдаанаар орж ингээд одоо засгийн газрын тогтоолоор ингэж одоо улсын тэргүүний загварсан бол одоо Увс аймгийн Бохимөрөн сум юм аа гэж ийм тогтоол гарсан. Тэгээ энэ ажлын хэсэгт орж ажилласнараа бол Увс аймгийн засгийн тамгын газрын даргын хувьд одоо сэтгэл бол маш их өндөр байгаа. Үнэхээр одоо шалгарах ёстой юм сум бол шалгарсан учраас тэр дундаа Увс аймгийн нэрийг гаргаж 3 удаа нэр дэвш 3 дахь дээрээ одоо улсын тэргүүний загварсан болсон учраас одоо бид бүхэн бол сэтгэл өндөр сайхан байна. Түүхэндээ 2014-2016 онд улсын тэргүүний сум нь өрсөлдөж байсан ч бүсээсээ шалгарч чадаагүй Бохимөрөнчүүд 3 дахь удаага өрсөлдөж зорьсон дагварлаа. Өмнө нь Увс аймгийн ховд сум мөн улсын тэргүүний сумаар шалгарч 100 сая төгрөгөөр шагнаж байсан билээ. Тус хоёр сумын туршлагаас судалж тууштай хөдөлмөрлж чадвал Увс аймгийн бусад 17 сум улсын тэргүүний сумаар шалгарах бүрэн боломж харагдаж байна. Бохимөрөнчүүдийн яруу алдар Бадартугай.